Okay. Сайн бацхан үзэгчдээ SBN телевиз ресторан цэгийн сайт Монголын мэргэжлийн бартендерийн нийгэмдэгтэй хамтран зохион байгуулж байгаа Бартендер реалити шоуны ээлж дугаар эхэлж байна. За тэгэхээр та бүхнийхээ өмнө одоо шүүгчдийг танилцуулъя. Монголын мэргэжлийн бартендерийн нийгэмлэгийн тэргүүн ган тулга. Монголын мэргэжлийн бартендерийн нийгэмлэгийн удирдах зөвлөлийн гишүүн Базар Аригчаа. Мөн дээрээс нь жүжигчин Чайпи хүрэлцэн ирсэн байна. Манай энэ удаагийн дугаар маань бол одоо бидний хэлцэнснээр одоо хүүхдийн урлан бүтээх төвийн яг чанга урд талд байрлах S Champions Pub дээрээс та бүхэндээ хүрж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Зочин Бродвей сүлжээ ресторан. За ингээ хамгийн ихний оролцогчийг өргөж байна. За хот сайхан амарсан уу? За юу вэ? За тэгэхээр үзэгчдээ бас манай гурван шүүгч оролцогчид даалгавар өгсөн байгаа. Ямар даалгавар өгсөн бэ гэх юм бол нэгч гласс ашиглахгүйгээр цэвэр жимс ашиглаж одоо коктейл хийнэ гэсэн даалгавар өгсөн байгаа. За ер нь бэлтгэл хэрэг хангасан гэж бодож байна. Зүгээр. Тавгүй юу? За одоо дамжилт хүсье. За баярлалаа. Get loose. Get loose. За од. Вау л гэж хэлээ да өөр юугүй. За коктейлийн талаар ярих уу? Одоо нэрний хувьд ямар бүтээгдэхүүн орчих вэ, тийм ээ? Оранж жуус ананас хоёр аягүй цогцтой. Тэгээд энд болохоор тэгээд ромтой хэсэлтэй. Ром хар ром бол аягүй сайн цогцтой ананастай. Ямар нэртэй? Нэр нь болохоор Summer Pineapple тийм нэртэй. За тэгээ шүүгчтэй одоо хамсуулъя, тийм ээ? Шүүгч Чайпил их одоо сонин юм ярих байх гэж би найдаад байгаа шүү дээ коктейл дээр. Микч найдаж байгаа тийм. За тэгэхээр өнөөдөр би бол анх удаага зүгээр яах вэ? Би ер нь юм шүүдгүй л дээ. Зүгээр яг нэг нөгөө хэлэхэд анхны бас надад их сонин санагдаад зүгээр өнөөдөр ирсэн. Тэгээ би бол хүүхд байхдаа цирк дээр л ийм үзүүлбэр үзчихсэн байхгүй. Одоо амьдралдаа одоо хоёр дахь удаа ер нь цирк мэрэг чинь тэрнээс хойш
тоглоогуудаа завсарлаад 20 хэдэн жил болчих. Тэрний дараа одоо анх удаа нэгдүгээр цирк үзлээ. Тэгээ хоёрдугаар коктейл хийдэг юмыг яаж хүмүүс хийдэг юм те? Зүгээр өнгөцгөн хүмүүс хэрвээ мэдгүй хүмүүс өнгөцгөн харах юм бол нэг шид эргүүлээ зүгээр нэг аяг тавгаа эргүүлээд энэ нэг тийм хүмүүстийг сонин жонглер шиг харагдаж магадгүй. Миний бодлоор бол энэ бүтээгдэхүүнийг их зайлж байгаа юм болоо гэж ойлгож байгаа тийм ээ. Урвалд оруулж одоо нэг та шингэлдэг ч юм уу те хөдөлгөөн доторх молекулын хөдөлгөөн урвалуудыг ихсгэж байгаа юм болоо те. Тэгээ дээрэс нь манай залуучууд ер нь бас хийж чадахгүй юм байхгүй болчихжээ. Зүгээр өнөөдөр зүгээр анх харж байгаа сэтгэл тэгд төрж байгаа шүү дээ. Ер нь бол өөрөөсөө юм дайчлах юм бол монгол хүн ер нь юу бол юг чаддаг юм байна. Надад бол би бол энийг яг мэрэгжлийн үдээс нь мэдэхгүй шүү дээ. Гой жимс байл гэж харна уу гэсэн тийм ээ. Би бол яг нэг олон төрлийн жимс орсон магадгүй ингээд хүмүүс нөгөө жимсэндээ гол нь хурдж магадгүй. Гэхдээ надад бол амтлахад бол зүгээр юм. Би нэг ресторан юм уу нэг газар бас нэг найзтайгаа ч юм уу магадгүй бас эртөөрөө хэзээ нэг тань ижилтэй болох юм бол дагуулаа орох юм бол бас нэг мөнгөөр харамгүй бас нэг юм коктейл аваад өгөх бас тийм байна бас тийм ээ. Надад бол таалагдж байна. За баярлалаа. Одгүй үед бол билер дээр бол би имлэг байгаа сайн байгаа. Тэгээд коктейл дээр уул нь гэрийн доллар гэсэн хугацаа байсан. Одоо энэ оранж бол ингээл баг салж унж штт. Тэгээд чимгэл дээр нэг сайн анхаарахгүй. Яг тийм жижиг юм дээр одоо энэ усан үзэн айлмыг чи зүгээр хэрчээд хийцэн те. Уул нь нухаа ч юм уу жоо амтын бүр оруулсан бол доторх амт нь бол уул нь усан үзмийг нухаад оруулчихд илүү амт нь гоё болох гэсэн. Энэ дээр болохоор би зөвхөн коктейл доор нь байгаа шүү дээ. Шингэн нуугаа дээрээс нь ингээд зовоод өөрөө идэх зорилготой. Тэгж хачраар хийж бэлдсэн. Би бас зарим хэсгийн ч гэсэн ингээд оруулчвал нэцэлсэн байвал бас хүмүүст амарч зарим хүмүүс чинь заавал юм бүхэлж юмс ингээд идэх үү. Тэрий чи уул ингээд амттаа нь сольж оруулаад. Энэ даалгаврын зорилго нь бас яг шинэ жимстэй энийг хэрхэн бүр одоо энэ бүтээгдэхүүнтэйг хэрхэн хойлж бүр ингээд сайн оруулах уу гэдэг. За энэ дээр бас дараа сайн анхаараарай л гэж. За баярлалаа. За одоо дараа дараагийн тэмцээнд амжилт хүсье. За баярлалаа. Get loose. Монголд бол яг баарн дээр энийг бол хийх боломжтой. Яг жимстэй их өндөр хөтгөр орчдөг. Тэгээд хуучин байдаг дандаа жимсэн. Тэгээд энэ даалгаврыг зөв хийж үзэхэд зүгээр л юм лээ. Тэгээд туршлагаа болоод үчирээ. Шүүгчнэрт нэг юм хэлэхэд тэр усан үзмэдрийг бицлаад оруулаач гэсэн. Тэр бол амнаас усан үзм ороод зогцохгүй. Зогцдог учраас би зүгээр дээр нь гарниш болгож доороо коктейлэн дээр фрут салат байхаар тэгж зохион байгуулж хийсэн. Шүүгчид энэ удаад бас нэгэн өвөрмөс даалгавар өгсөн нь ямар нэгэн шилэн бокал хэрэглэгүйгээр жимсэнд коктейл хийх байсан. Ер нь жинхэнэ байгалаараа байгаа бүтээгдэхүүнд коктейл хийхийн давуу чанар нь амин дэмээ алдахгүй жинхэнэ натурал бүтээгдэхүүн хэрэглэх боломж гэсэн үг. Тэгэхээр жимсэн дотроо коктейлээ найруулж хийн гэхээр мөн найрлага орцны хувьч гэсэн шилэн бокал хийхээс илүү мэдээж арай өөр байж таарна. Энэ удаагийн бартендер шоуг шүүхээр зочин шүүгчээр жүжигчин Чаби өргөцсөн юм. Зочин шүүгч маань хэний коктейлийг илүү ихээр үлж өндөр оноо өгвөл тэгэхээр одоо бусад оролцогчид гэрийн даалгавраа хэр их бэлдэж часисан амтай коктейл хийснийг үргэлжлүүлэн харцгаая. За манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа Elma Horster хэмээх маш гоё жуус байгаа. Герман технологийн ер нь хэрэглэхэд бол ер нь байнгын хэрэглээ болохоор маш гоё жуус байлээ. Одоо бүх супермаркетуудаар одоо зарагдж байгаа шүү. Elma Horster-ыг та бүхэн сонгож хэрэглээрэй. Сахаргүй одоо чихрийн шижээ өвчтөй хүмүүс хэрэглэхэд нэн тохиромжтой. За дараагийн оролцогчийг өрж байна. Square Grill Pub-аас төлөөлөн оролцож байгаа Мөг Бэлэг. За энэ өдрийн мэндийг хүргэе. За даши. За тэгэхээр манай өнөөдрийн зураг авалт бол S Champions Pub дээрээс үрж байгаа. За S Champions Pub-ын талаараас төрсэн сэтгэл. Хөл бөмбөгийн ор амьсгал айгүй орсон байна. За даалгавраа их гэрийн даалгаврыг ойлгосон тийм ээ? Ойлгосон. За амжилт хүсье. За.